Манай телевизэн 1919-50 утсанд ирсэн иргэний мэдээллийн дагуу бид наран ээл хөдөлгүүр дээр очиж сурвалжлага бэлтгэсэн юм. За өнгөрсөн оны 9-р сард наран ээл хөдөлгүүрээс 3 төрлийн захиргаан бараг худалдан авах гэсэн худалдан авагч бараанд бэлэн биш байсан учраас бараагаа захиалаад урьдчилгаан мөнгө өгчгөөд явсан хэмээн ярьж байна. Бараг хүргээд ирэх үед үлдэгдлээ өгнө гэж тохироод өөрийнхөө картыг пост машинд нь уншуулад явсан байх юм. За захиалсан бараа нь ирэлгүй нийлээд удахт нь өөрөө тус дэлгүүр дээр ирж асуусан боловч захиалсан барааг нь өөр хүнд зарчихсан байсан гинэ. Мөнгөө буцааж авахыг хүссэн ч мөнгийг нь үрсэн хүн нь тодорхойгүй холион бантан гэж болчихсон учраас энэ хууль бус үйлдэлийг олон нийтэд таниулах үүднээс бидэнд хандсныг сурвалжлан та бүхэнд хүргэж байна. За энэ 2015 оны 9 сард би эндээс хөрөгч, тэгээ хиншүү сорогч, угаалгын машин 3 авсан. Авахдаа би эдгээр менежер олон одоо энэ зохион байгуулагч нарт нь карт уншуулад яг одоо 50% ингээд 2 сая 770 мянган төгрөг би энэ юугаар нь уншуулж мөнгө нь орсон байгаа. Тэрний дараа би сарын дараа ирээд сая 300 мянган төгрөгийг бэлнээр хүлээлгэж өгöd дахиад тэмдэглэгээ хийлгээд ингээ явсан. Өчигдөр би ирээд барааг авахт миний барааг зарцсан байлаа. Тэгээ холбогдох улсуудаас за зарцсан бол мөнгө төгрөгөө авъя гэсэн манай дид захирал ажлаасаа халагдсан. Ерөнхий нягтлан 5 дахь өдөр ажил явдалтай. Ийм хариу өгцгөөс. Тэгээд өнөөдөр ирлээ тэгшин шийдэж өгөхгүй юм байна. Энэ хүмүүс нь ажлаасаа гарцсан гэж байна. Би дэлгүүрт нь итгэж мөнгө өгсөн. Энэ нэрэнд нь болж. Энд бас гайгүй бараа зардаг. Ингэж цахилгаан бараа авах гэж мөнгө өгсөн. Одоо ингээ намайг хохирооцсон байж байна. Одоо үүнээс хойш ямар олон хүмүүс хохироосныг би мэдэхгүй. Тэгээ одоо ингээ шийдэж өгсөн юм байхгүй. Одоо наад хүмүүс аргалаад явуул гэсэн юм ярьж байна. Гүйцэтгэх захирал гэдэг энэ нягтлан ингээд хүмүүст уцаар яриад аргалаад явуулчихал гэдэг. Одоо би ойлгохгүй энэ мөнгө авчил гэж. Өөр бол би одоо гомд санал болгоно. Тий, ийм л. Тэгэд энэ төлбөрийн хөлбөрийг одоо хариуцахгүй гэсэн юм ярьж байна. Төлбөрийг бол хариуцахгүй гэж байна. Ер нь бол хариуцахгүй. Тэр хүмүүс нь тань хариуцсан 5 дахь өгье гэж байгаа юм байна. 5 дахь өдөр хүртэл харчих гэж байна. Тэгэхээр би тэр хүмүүст өгөөгөө. Энд нь пост машиныг уншуулад ингээ карт уншуулад ингээ баримтан байж. Тэгэхээр энэ компани дансанд орсон. Тэгээ ингээ шийдээд ингээ өчигдөр яасан өнөөдөр ирсэн ингээ иймэрхүү байдалтай байгаа даа. Харин бид их сурвалжаас болсон явдлын талаар мэдээлэл авсны дараа тус дэлгүүрийн санхүүгийн албанаас тайлбар авах гэсэн оролдлоготой өчнөө хүлээсэн ч за эцэст нь тайлбар өгч чадахгүй гэдэг хариултыг бидэнд өгч байлаа. Би одоо өнөөдөр бол би яриа өгөхгүй гэж хэлсэн шүү дээ. Би өнөөдөр би яриа өгөхгүй. За хэрвээ би тайлбар хийхээр бол би тайлбараа яа гэж тайлбараа хийнэ за. Яаж ч юм бэ. За тэгвэл тэгээд тайлбар өгөхгүй бол одоо тэгээд бидэнд анх мэдээлэл өгсөн иргэний бидэнд өгсөн мэдээлэлээр бол за тухайн үе захиалга авсан ажилчид нь ажлаасаа гарсан болон байгууллага хариуцахгүй гэдэг хариултыг өгч байсан тухай хэлж байсан юм. Хариуцлагагүй ажилчны өмнөөс бүхэл бүтэн компани нэр гарч байгаа нь харамсалтай ч за худалдан авагчдын эрх ашигт эргээр хүрч үйлчлэх нь худалдаа үйлчлэгээний байгууллагын үүрэг байдаг. Захиалсан бараанд байхгүй ч өөр бараагаар орлуулж хохирлыг нь барагдуулж магадгүй байна гэсэн мэдээллийг гомдол гаргасан иргэн бидэнд хэлж байсан юм. За харин тэр доор нь гомдол барагдуулах сонирхол байхгүй бололтой хэмээн утсаар ч мөн бидэнд мэдээлж байлаа.